1939 оны 9-р сарын 1-нд Гитлерийн Герман мөн түүний дагуул байсан Словакийн эрх баригчид хамтран Польшид дайн зарлан цэргийн хүчээр цөмрөн орсноор дэлхийн 2-р дайны байр дайны ажиллагаа эхэлсэн түүхтэй. Байр дайны ажиллагаа гэж хэлж байгаагийн учир нь 1938 онд Английн ерөнхий сайд Невил Чемберлен Францын ерөнхий сайд Дайлденаар Гитлертэй хувилдан тэр үеийн Европын зэвсгийн томоохон үйлдвэрлэгч байсан Чехословак улсыг Гитлерт хаяж өгсөн нь тэр үед Гитлерийн түрэмгийллийн эсрэг хамгийн зөв алхам гэж бодож байв. Чемберлен эх орондоо эрэхтэй дайныг зогсоож инх тайвныг тогтоосон баатрын дүрээр ирсэн байдаг. Гэвч үнэн хэрэгтээ Чехословакийг Германд бэлгэлсэн явдал нь удахгүй болох дайны галыг төр зөөр намдаасан явдал болж таарсан юм. Үнэн дээр дайн хизээ эхлэх нь цаг хугацааны асуудал байв. Чухамдаа дэлхийд 4-р ордог зэвсэг үйлдвэрлэгч улсыг нацистуудад бэлгэлсэн явдал нь мэрэгжлийн шударга түүхчид Мюнхний энэ хувилдааныг дэлхийн 2-р дайны эхлэлийн цэгийг тавьсан хувилдаан гэж үздэг байна. Мөн энэ дайныг дэлхийн дайн гэж нэрлэсний учир нь тэр үед дэлхий дээр тусгаар тогтнон оршиж байсан 73 улсын 61 нь буюу дэлхийн нийт хүн амын 80% нь энэ дайнд ямар нэгэн хэлбэрээр татагдан орсон ба энэ дайны зөвхөн байр дайны ажиллагаанд гэхэд дэлхийн 3 төв 4 далайд өрнөж байсанд оршдог юм. Гитлерийн Германы талд 1940 оны 7-р сарын 10-ны байдлаар Итали, Албани улсууд 1941 оны 4-р сарын 11-нд Унгар, 1941 оны 5-р сарын 1-нд Ирак нэгдэн орсон юм. Харин 1941 оны 6-р сарын 22-нд нацист Герман 1939 оны 8-р сарын 23-нд байгуулсан үл довтлох гэрээгээ зөрчин зөвлөлт холбоот улсад ямар нэгэн гомдол, шаардлага эсвэл хүсэл тавихгүйгээр гэнэт итгэл эвдэн дайран орсны дараа Гитлерийн талд байсан Румын, Хорват, Финлянд улсуудын фашист эрх баригчид нацистуудтай хамтран зөвлөлт холбоот улсад бас дайн зарлан дайрсан ба 1941 оны 12-р сарын 7-ны өдөр Японы эзэнт гүрэн, 1943 оны 12-р сарын 13-ны өдөр Болгарийн хаант улс, 1942 оны 1-р сарын 25-нд Таиландын хаант улс, 1943 оны 1-р сарын 9-нд Хятадын Ван Сим Вэйний засгийн газар, 1941 оны 8-р сарын 1-нд Бэрэм зэрэг улсууд Гитлерийн талд орон зөвлөлт холбоот улсын эсрэг байлдаж эхэлсэн нь дэлхийн түүхэнд тэмдэглэгдэн үлджээ. Ер нь Гитлерийн Вермахтын бүрэлдэхүүнд нацистуудын удирдлага доор Германаас бусад 15 улсын 2 сая орчим цэрэг офицерууд байлдаж байсан ба тэдгээрийн дотор Румыний арим хамгийн олон буюу 500 мянга гаруй цэрэгтэй, Унгарын арим 400 мянга орчим цэрэгтэй, Италийн 200 мянга гаруй цэрэгтэй аримууд зөвлөлт холбоот улсын эсрэг дайтаж байсан юм. Нацистууд өөр улсуудын голдуу сайн дурынхнаас бүрдсэн энэ 2 сая гаруй цэргүүдээс өөрийнх нь улсын эсвэл үндэснийх нь нэр дор нийт 59 дивиз, 23 бригад, мөн хэд хэдэн тусдаа салаа легион батальонуудыг бүрдүүлж зэвсэг цэргийн техник мөн дайны стратеги байлдааны тактикийн удирдлагаар хангаж байсан билээ. Өнөөгийн зарим хүлсний түүхчдийн бурж байгаа шиг тэд нар зүгээр нэг тоогооч эсвэл морь маллагчд байгаагүй ба тэдний дунд Гитлерийн амлсан дайны оц ашиг, эдлэн газар, албат боолуудтай болохыг хүсэж байсан тухайн орны эрүүгийн гэмт хэрэгтнүүд олонхыг бүрдүүлж байсан бөгөөд тэд сайтар зэвсэглэж сургуулсан мөн цэргийн техникээр иж бүрэн хангагдсан анги салбарууд байсан юм. Хэрв Гитлерийн Германы энэ түрэмгийллийг түүний бусад фашист холбоотнууд ба эрүүгийн гэмт хэрэгтнүүд нь бүх талаар дэмжин туслаагүйсэн бол энэ дан хичнээн богинохон үргэлжилж хичнээн хэвдрэл сүудэл гарахгүй байж хичнээн олон сая хүний амнаас хохирохгүй байсан бол энэ бүхэн бас л бодох ёстой асуудал. Зөвлөлт холбоот улсын эсрэг дайнд Германы холбоотнууд байсан ялангуяа Итали, Унгар, Румын, Финлянд, Словак, Хорватын аримууд маш идэвхтэйгээр байлдаж байсан билээ. Харин Гитлер Болгарын эзэн хааны армийг Грек, Югославийг эзлэн авахд ашигласан бөгөөд ийм ч учраас Болгарын хуурай замын анги нэгтгэлүүд Дорнод фронт дээр Оросуудын эсрэг байлдаж байгаагүй юм. Тэгвэл зөвлөлтийн урвагч генерал Власовын удирдлага доор дан урвагчдаас бүрдүүлсэн Оросын чөлөөлөх арми гэгч бүлэглэл нацист Германы талд байлдаж байсан юм. Мөн Германы Вермахтын бүрэлдэхүүнд хаант Оросоос цагаачлан гарч хожим СС-ийн генерал болсон фон Панвицийн 15 дугаар Казакийн морьт корпус байлдаж байжээ. Мөн Гитлерийн Германы талд генерал Штефаны Орос корпус, хаант Оросын армийн генерал асан Красновын корпус, Кубаны Казах асан СС-ийн офицер Шкуро гэх мэт Оросууд тулалдаж байв. Тэд зөвлөлт холбоот улсын эсрэг өөрсдийн их орон ард түмний эсрэг Гитлерийн талд орон байлдаж байхдаа үзэл санааны үүднээс
Зарим нь хаант засгийн үед ард түмний олон 10, 100 жил мөдчин хуримтлуулсан өмч хөрөнгө, эрх ямбаа автсандаа өс хонцон өвөрдөж, зарим хэсэг нь энэ дайнаар од зашиг нэр алдар хөрөнгө өмч горидж, цөөн зарим нь нацистуудаас айсандаа, үлдсэн зарим хэсэг нь коммунизмын эсрэг хаант ёст капитализмын төлөө байлдаж байсан юм. Энэ тухай түүхчид олон мянга сая хуудас бичсэн бий. Иймээс энд давтан урших шаардлагагүй bizээ. Румын улсын фашист эрх баригчид Гитлерийн араас шуудал зөвлөх холбоот улсад дайн зарласан бөгөөд гол зорилго нь 1940 оны 6 дугаар сард тэд хаант Оросын өөрсдөөс нь садгаж авсан газар нутгийг өөртөө дахин нэгтгэхийг хүсэж байсан юм. Румыны 420 мянга орчим фашистууд ихэнх Крим, Молдов болон Украин болон зөвлөлтийн хотуудыг бөмбөгдөж эхэлсэн ба удалгүй германчуудтай хамтран Одесса, Крим, Севастополь хотуудыг эзлэн авч тентхийн энгийн оршин суугчдын эсрэг аимшигтай зэрлэг затгаан цэрлүүлэх ажиллагаанууд явуулж олон зуун мянган хүмүүсийг ядан заримыг нь боолчлолд туун авч явсан түүхтэй. Тэд Европ биш хүмүүст ялангуяа еврей цыган үндэстэн хүмүүсийг онцгой хэрцгийлэн устгаж байсан ба тэдний олонхыг бөөнөр хорих лагеруудад хорж байгаад буудан авсан юм. Гэвч зэвсэггүй энгийн номхон хүмүүсийн эсрэг баатарлаг байсан румынчууд Сталинградын тулаанд 103 мянган үнцэрхэг үзэгчнүүдэд устгуулж дайнд нийтдээ 475 мянган цэргээ алдсан юм. Италийн эрх баригчид Гитлерийн холбоотон байсан ба тэд нацистуудтай нэгэн зэрэг 1941 оны 6 дугаар сарын 22-нд зөвлөлт холбоот улсад дайн зарлаж Орос дахь Италийн экспедицийн айран бүрдүүлж илгээсэн юм. Тэд эхэндээ 62 мянган цэргээрээ зөвлөлт холбоот улсын Донецк, Горловка хотуудыг дайрч байсан ба арай хожим Одесс хотыг эзлэн авсан билээ. 1942 оны 7 дугаар сар гэхэд Италичууд 15 мянган цэргээ алдсан учраас Муссолини дахин 7 дивиз ирүүдж нийт 230 мянган цэрэг, 2906 их буу миномет, 74 танк болон хуягт 100 орчим нисэх онгоцтойгоор Гитлерийн армийн зүүн өмнөд жигүүрт зөвлөлт холбоот улсын армийн эсрэг байлдаж байж. Гэвч Сталинградыг чөлөөлсөний дараа улаан армийн явуулсан баг Сатурн нэртэй сөрөг давшилтын үеэр Италийн арми бүрэн бүрэлдэхүүнээр бут нэргүүлж 1942 оны ихээр тэдний Альпийн корпус нь мөн бүрэн хяар цохиулж нийт 93 мянган цэрэгтэй армиа устгуулж бие даан байлдах чадвараа нэгэнт алдсан юм. Унгарийн эрх баригчид 1941 оны 6 дугаар сарын 27-нд зөвлөлт холбоот улсад бас дайн зарлан Дорнод фронт руу 44 мянган цэрэгтэй 5 бригад илгээсэн ба 1942 оны 5 дугаар сар гэхэд 205 мянган Унгарийн үнцэрхэг үзэлтнүүд эд хөрөнгө дээрэмдэж эзэмшил газар завшин мөн хувийн боолуудтай болохын төлөө улаан армийн эсрэг байлдаж байсан юм. Тэд дайны ихэнх шатанд Воронеж хотыг олон сараар бүслэн уулгалан дайрч байсан ба 1943 оны ихээр улаан армийн сөрөг давшилтанд өртөж 148 мянган Унгарийн фашистууд тэнд ясаа тавьсан түүхтэй. 1944 оны хавар Унгарийн танкын дивиз улаан армийн эсрэг Коломны хотын дэргэд сөрөг давшилтанд орохыг оролдсон ч 38 танка алдан аргагүй ирэхэн тухарсан юм. Үүний дараа Унгарийн фашистууд Трансильван, Дорнод Унгарт бас улаан армийн эсрэг байлдаж байсан байна. Мөн үүнээс гадна Унгарийн СС-ийн 22 дугаар морьт дивиз зөвлөлтийн нутаг дэвсгэр дээр улаан армийн дайчид эсрэг байлдаж байж. Дайн 1940 оны 4-р сарын 9-нд дайны эрх баригчид нацистуудтай ховилдан сэм бууж өгөх шийдвэр гаргаснаар улс орн нь гитлерчуудад 6 цагийн дотор гинэт эзлэгдсэн бөгөөд үүнээс хойш дайны бүх эдийн засаг нацистийн рейхийн төлөө ажиллаж эхэлсэн юм. Дайны социалист демократ фашист эрх баригчид зөвлөлт холбоот улсад дайн зарлаагүй боловч 1941 оны 6 дугаар сарын 29-нд дайны сонингууд СС-ийн сайн дурын корпус байгуулагдаж байгаа тухай мэдээлсэний дараа өмнө нь дайны цагдаа болон айрамд алах паж байсан 6000 орчим дайнчууд нацистуудын талд орохыг албан ёсоор зөвшөөрж тэдний цол хэрэгэм эрх ямбыг хадгалснаар тэд Гитлерт үнэнчээ тангаргалан ирсэн орсон түүхтэй. 1942 оны 5 дугаар сард дайны СС-үүд нацист Германы СС-ийн өгсөн толгой танкын 3 дугаар дивизийн бүрэлдэхүүнд орсон бөгөөд гэвч удалгүй Демьяны тогоо гэж нэрлэгдсэн улаан армийн бүсэлтэнд орч бие бүрэлдэхүүнийх нь 80% алдсан юм. Тэд 10 мянгуулаа Великий Луги, Невел, Ленинградын дэргэд мөн Латвид, Померанд бас Берлиний дэргэд зөвлөлт холбоот улсын ажилчин тариачны улаан армийн эсрэг тулалдаж байж. Дайны фашистуудын үлдэгдлүүд 1945 оны 4-р сард Берлинийг хамгаалан байлдаж байгаад амьд үлдсэн зөөн хэдэн зөвлөлтийн улаан аримд одцлогдсон юм. Испани 1936-аас 38 оны иргэний дайны дараа Испани жолоодогч болсон байсан Франко 1939 оны 9-р сарын 4-нд төвийг сахих бодлого явуулахад зарлаж байсан ч Дорнод фронт руу очиж эд хөрөнгө эдлэн газар хувийн бодлоготой болохыг мөрөөдөж байсан сайн дурын иргэд эрүүгийнхэндээ ямар ч саад хийгээгүй бөгөөд инхүү Испани цэнхэр дивиз үүсэн бүрдсэн түүхтэй.
1941 оны 7 дугаар сард 18 мянган испанчуудаас бүрдсэн цэнхэр дивиз Ленинград хотыг Германы нацистуудтай хамтран уулгасан дайрч дараа нь бүсэлсэн бөгөөд 1943 оны сүүлчээр зөвлөлтийн улаан армид туйлын од гэж нэрлэсэн сөрөг давшилтын үеэр зөвлөлтийн эсрэг улаан эсэргүүцэж байсан ч бут нэргүүлсэн юм. Дайны төгсгөлийн шатанд ойролцоогоор 7000 орчим испанчууд Берлинд байлдаж байсан ба Испани 2 рот Рейхстагийг хамгаалан тулалдаж байсан юм. Финляндийн нутаг дэвсгэр дээрх нисэх баазуудад байрлаж байсан Гитлерийн Люфтваффе онгоцнууд 1941 оны 6 дугаар сарын 22-нд зөвлөлт холбоотуулсан Ленинград хот болон бусад хотууд нутаг дэвсгэрийг нь бөмбөгдөж эхэлсэн юм. Үүний хариуд зөвлөлтийн нисэх онгоцнууд зөвхөн нацистуудын эдгээр бөмбөгдөгч онгоцнууд байрлаж байсан 18 нисэх буудлуудыг бөмбөгдсөн билээ. Гэсэн хэдий ч Финляндийн эрх баригчид үүгээрээ далимдуулан бүх учрыг сайн мэдэхгүй байсан ард иргэдтэй буруу ойлголт өгч зөвлөлт холбоот улсад дайн зардсан юм. Тэд шууд нацистийн Вермахттай хамтран зөвлөлт холбоот улсын эсрэг дайтаж эхэлсэн бөгөөд дайны турш зөвлөлт холбоот улсын эсрэг нийт 530 мянган цэрэг, 159 сөнөөгч онгоц, 22 бөмбөгдөгч онгоц, олон тонны усан онгоцтой бүхэл бүтэн 2 армиа илгээсэн билээ. Тэд эхний шатанд Карелийг булаан эзэлж авсан ба чухамдаа финляндчууд Ленинград хотыг 3 жил орчим бүсэлж энгийн иргэдийг нь үлсгэж алах Гитлерийн төлөвлөгөөнд тусалж тус хотыг хойд зүгээс нь бүсэлэн хаасан юм. Тэд Карелийг эзлэн авсны дараа тэнд бөөнөр хорих лагерууд байгуулж нацистуудын нэгэн адил үндэслэх үзлийнхэн дагуу Фин Карел угсааны бус зөвлөлтийн олон үндэстний иргэдийг тэнд хорьсон ба ийхүү зөвхөн нацистуудын хувьд Зөв Европ үндэстэн биш байсныхын төлөө тэдний 6-аас 10 мянган үлсэж харангадаж амиа алдсан билээ. Гэвч зөвлөлт холбоотуулсан эсрэг большевизмын эсрэг загалмаатын дан гихчид оролцож байлдаж байсан финчүүдийн бараг 85 мянган тэндээ амиа алдсан юм. Франц зөвлөлт холбоот улс руу Гитлер давтуулсан тухайн мэдээ сонссон Виши Франц буюу Францын тоглоомын засгийн газрын хэсэг иргэд тэнд 1941 оны 8 дугаар сард Гитлерийн тушаалаар байгуулж эхэлсэн большевизмын эсрэг Францын сайн дурын легион аримд бүртгүүлэн 1941 оны 10 дугаар сард 2500 хүнтэй эхний явган цэргийн салаан Дорнот фронт руу ол зашиг хонжооны төлөө дайнд мордсон юм. Удалгүй тэдэнтэй бас хэдэн мянган францчууд ирж нэгдсэн боловч 1941 оны 12 дугаар сард тэд зөвлөлтийн асар хүчтэй их бууны галд өртөж хяар цохиулсан билээ. Дараа нь тэдний үлдэгдлийг ухрааж дахин 7000 хүртэл сайн дурын францчуудаар сэлбэн мэрэгжлийн зэвсгэлсэн аримтай байлдах чадруугыг нь харгалзсан зөвлөлтийн иргэдийн байгуулсан партизаны отрядуудын эсрэг ашиглаж энгийн оршин суугчдтай бас байлдуулж эхэлсэн байна. Дайны сүүлчийн шатанд зөвлөлтийн арим 1945 оны хавар Берлин дахь францчуудтай тулгарсан бөгөөд тэнд СС-ийн Шарлеман дивизийн үлдэгдлүүд болго 500 орчим Францын сайн дурын гэмт хэрэгтнүүд Рейхстагийг хамгаалан тулалдаж байсан билээ. Холландын болон Европын бусад улс орнуудын сайн дурынхны Нидерланд, Викинг, Нордланд зэрэг дивизүүдийг Голландын талаас генерал Зефрад удирдах байсан ба тусгай зориултын танкны дивизүүд нь Ленинград, Курляндын дэргэд болсон тулаануудад оролцож байсан юм. Скандинавийн фашистууд хамгийн хүнд цохилтонд өртөн асар их гар цохирол амсан Балтийн чиглэлд дараа нь Герман руу ухарсан юм. Тэдний үлдэгдлүүд 1945 онд англичуудад бууж өгсөн түүхтэй. Мөн Холланд аж үйлдвэрлэлийн тэн хагасыг Рейхийн захиалгаар хийж нийлүүлж байсан байна. Төвийг сагсан Швед нацист Рейхэд дайны туршид асар их төмрийн хөдөр нийлүүлсээр байсан учраас нацистуудын танкны 30% нь Шведийн металлаас бүрдэж байсан байна. Мөн Франц 1944 оны 1-р сар хүртэл нацист Германд 4000 нисэх онгоц, 10,000 нисэх онгоцны хөдөлгүүр, 52,000 ачааны машин нийлүүлж бизнесээ хийж байсан юм. Дайны хаант улс нацист Рейхийн гахаа маха загасны хэрэгцээний 90%-ийг дангаараа хангаж байсан ба Болгарын хаант улс хэдэн 100,000 тонн хүнсний ногоо жимс талах олон зуун сая литр арх дарс янз бүрийн металлын хөдрүүд чулуун нүрсээр Гитлерийг хангаж байсан билээ. Тэгвэл дэлхийн 2 дугаар дайн дууссаны дараа Нюрнбергийн шүүх хурал хэмээх дайны гэмт хэрэгтнүүдийг шүүн таслах ажиллагаа эхэлсэн бөгөөд 1945 оны 11-р сарын 20-оос 1946 оны 10-р сарын 1-ний өдрийг хүртэл үргэлжилсэн юм. Гэвч үнэн хэрэгтээ Нюрнбергийн дээд шүүх нацист Рейхийн зөвхөн цэргийн гэмт хэрэгтнүүдийн зарим нэгийг нь шүүн ялсан юм. Харин Гитлерийг төрийн өндөрлөгт гарахад түүнийг дэмжиж улмаар бүр зөвлөлт холбоот улс руу дайрахад түлхэж байсан барууны банк бус санхүүгийн элитүүд аж үйлдвэрийн магнатууд уг шүүх хурлаар ял завшиж цэргийн гэмт хэрэгтнүүдийг золиослж тэдний ард нуугдан үлдэж одоо ч фашизм, нацизм, либерализм, ардчлал гэх мэт өөр нэр багийн дор өөрчлөлт хийн реформ чөлөөт зах зээл хүний эрх мөнгө хүлэх гэх мэт хэлбэрээр бизнесээ үргэлжлүүлсээр байна. Тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны ялагчид чухам ямар хүмүүс болж таарсан нь ойлгомжтой болж байна. Мөн зөвлөлт холбоот улс уг дайныг яагаад эх орны дайн хэмээн нэрлэсэн ч ойлгомжтой. Бараг л бүх дэлхий зөвлөлтийн эсрэг байлдаж байсан цаг үе.
Та бүхэн тэгээд манай сувгийг дэмжиж байвал миний бичсэн сэтгэл зүйн трейлер зохиолыг авч уншаарай гэж хэлмээр байна. Мөн уг сувгийг хэрэгтэй гэж үзвэл subscribe дарахаа мартаоцай.